Одоо за одоо бол дээлнээр орж ирж байна. Эрэгтэй дээлчсэн хоёр талдаа яг жанж гэдэг маань оноо гэсэн. Дээлэн оноо. Хоёр талдаа жанжтай. Эрэгтэй дээлж адилхан жанжтай байна. За хоёр талдаа жанжтай. Хоргоо хэмжээтэй дээлий. За дээлэн мэдээж хоргоогоор хэмжиж байгаа тийм үү? Хэмжээрүүдээ дээлж байна. За хонгор хүүдээ ойсон юм аа. За дараагийнх нь сампин улаан цацаг. За одоо энэ уг нь бол малгай их чинь малгай цэцэгтэй. За дээр ингээд сампин загнах гэж одоо сампин загнах гэдэг маань одоо товч нааш ингээд зогсож товч загнахдаа энэ сампин загнагаар загнадаг тий. Одоо монголчууд бол товчийг загнадаг штэ. Тэр загнаа маань сампин загнаа. За сампин улаан цацаг гэхээр сампин загнаагаа дагсан цацгийг нэрж байна. Улаан өнгөтэй байна. За салхиа дагаад намирна. За мэдээж салхинд бол намирна тий. За сагалтар хүчин тохирсон гэхээр энэ малгайны уяаг сагалтар буюу хүч гэж хэлдэг тий. За малгайгаа гаргаж ирсэн. Одоо энэ миний энэ дээр гарч ийн улаанаар. За энэ уйдсан байна тийм үү? Сагалтар хүчин тохирсон сайхан хурган малгайя. За өдөрч угсаад маань хурган хурганы арьсаар бас малгай хийдэг байна. За тэгэхээр сая юу юу магтчих вэ? За хамжаа